Чингис хааны үлгийн утаг Чингис хот минь бидний гадгоодомт дэлхийн мэддэг алтан нутаг дээд тэнгэртэй багтан дуулгаж байна. Эзэн богд Чингис хааны үлгийн нутаг Хэнтий уулын аймаг 1923 онд 25 хошуу, 2 шав, 109 сум, 328 багтай өндөрхөн хошууны хэрлэн голын хөвөө цагаан эрг гэдэг газар одоогийн Чингис хот байгуулагдаж байсан түүхтэй. Хэнтий аймаг Монгол улсын ууган 4 аймгийн нэг, эдийн засгийн дорн дэвсэлд хамаардаг бөгөөд газар нутгийн байдлаараа Хэнтийн ууларх нутгийн ихэнхийг эзэлж хэрлэн онон голын сав нутагт оршдог. Хэнтий аймаг нь 18 сум, 5 тосхон, 88 багтай. Аймгийн төвийг 2013 оноос их эзэн Чингис хааны нэрээр Чингис хот хэмээн нэрлсэн. Хэнтий аймагт 73608 хүн амтай, 23784 өргөтэй, Чингис хотод 7122 өрг буюу 22109 иргэн оршин суудаг. Хүн амын 87.3% нь халах, 8.3% нь бариад, үлдсэн 4.4%-ийг бусад ястан үндэстэн эзэлж байна. Ойд болон тадхэр хосолсон 80.3 мянган хавтгад өрүүлжин км газар нутагтай бүтээл 60 түмний хөдөлмөрийн гарамгай амжилтыг Монгол улсын төр засаг өндрөөр үнэлж 1943 онд Алтангадас одон, 2013 онд хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одон болон засгийн газрын хүндэт жоо хүчгээр 2 удаа шагнасан билээ. (2016 оны орон нутгийн сонгуулийн дараа бид бүхэн энэхүү одоо ажлыг хүлээж аваад үндсэндээ 2 дахь жилийнхаа нүрийг үзэж байна. Тэгээд энэ жилийн хувьд бол хангалтчууд бидний хувьд их сайхан түүхт одоо 95 жилийн хойтойгоо золгож байгаа юм сайхан жил байгаа. Тэгээд бид ажил авснаас хойш бол нэн тэргуунд юуны өмнөх одоо онуудад хийгдсэн олон одоо бүтээн байгуулалт 20 гаруй одоо барилга байгууламжуудыг дуусгах, ашиглалтанд оруулах энэ ажил руу одоо хамгийн түрүүний тэргуунд одоо шандаж орсон. За ингэснийхаа үр дүнд бол одоо 2016 оны жилийн эцэс 2017 оны эхний хагас жилд эдгээр одоо барилга байгууламжуудынхаа үлдэгдэл санхүүжилтийг шийдвэрлэх, барьж дуусгаж ашиглалтанд оруулах ажлыг бол үндсэндээ бараг 90 гаруй хувийг нь хийж дуусглаа. Одоо өнөөдөр ганцхан чуулгын маань барилга хараахан дуусаагүй. Энэ барилгыг одоо энэ жилдээ багтаагаад бид бүхэн дуусгаж ашиглалтанд оруулахаар ингээд шахаж энэ хамтарч одоо ингээд ажиллаж байгаа. За мөн энэний дараа бол бид нар эдийн засгийн нөхцөл байдал тийм амар байгаагүй ч гэсэн шинэ бүтээн байгуулалтын ажил руу орох, шинэ одоо олон одоо том ажлуудыг хийж хэрэгжүүлж эхлэх энэ ажил руу орсон. За өнгөрсөн одоо 2017 онд бол манай аймгийн хувьд маш олон одоо барилга байгууламжууд баригдаж ашиглалтанд орж тухайлах юм бол одоо бид цэнхэр мандал сум шалган нэвтрүүлэх төвийг барьсан. За дадал сум дадлын одоо капоныг барьсан. Аймгийн төв дээр бол багийн төвийг шинээр барих, за автоврын төвийг барих, за шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн нэг цэгийн үйлчлэгээнд тодорхой санхүүгийн дэмжлэг үзүүлэх гэдэг ингээ олон одоо бүтээн байгуулалтын ажлуудыг хийж эхлүүлсэн. За 2018 он бол одоо урд өмнө хийж байгаагүй, урд өмнө одоо ойрын хэдэнчлүүдэд орж байгаагүй ийм одоо том бүтээн байгуулалтын жил байгаа. Олон одоо сургууль, цэцэрлэг, за одоо төрийн байгууллагууд шинээр баригдсан. Аймгийн төв дээр стандарт хэмжлэлийн төв, халамжийн одоо барилга, цагдаагийн барилга, татварын хэлцгээд энэ одоо төрийн байгууллагууд маань шинээр баригдаж иргэдтэй төрийн үйлчлэгийг үзүүлэх энэ одоо орчин нөхцөлөө юм сайжруулах боломж бий болж байгаа. Түүнээс гадна аймгийн төв дээр хэрлэн сум дээр шинэ өндөрхөн хороолтоо бид нар 200 хүүхдийн судалтай цэцэрлэгийг шинээр барина. За Дэлгэр хаан суманд, Цэнхэр манд суманд, Өмнө Дэлгэр сумдад шинээр одоо цэцэрлэгүүдийг барих, за дотуур байрыг барих, сургуулийн одоо засвар үйлчлэгээд энэ жил бол одоо Хэнтий аймаг маш их бүтээн байгуулалт өрнөсөн ийм одоо жил байгаа. За бид бүхэнд мөн одоо энэ бүтээн байгуулалтын томоохон ажлуудаас гадна хамгийн одоо гол энэ 2018 онд хийж хэрэгжүүлж байгаа ажил бол бид иргэд рүүгөө чиглэсэн, хүнээд эдэлсэн, хүн бүрт хүрч ажиллах гэсэн ийм одоо том зорилтыг тавьж ирсэн. Ийм учраас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын намын газраас энэ 2018 оныг гэр бүлийн хөгжлийн дэмжигчил болгож зарлаж сар болгон одоо төрийн байгууллагууд маань иргэдтэй хүрч одоо багуудаараа сумдаараа тойрч ингээд ажиллаж явж байгаа.
Тэгээ сар болгон маань одоо байгуул тодорхой зорилтод одоо үйл ажиллагааныхаа чиглэлээр нэгдмэлийн байгууллагууд маань хамтарч ажиллаж байгаа 3 сар бол хөдөлмөр халамж үйлчилгээний газар, нийгмийн татгалзлын хэлтс, хүүхэд гэр бүл хөгжлийн газрууд маань хамтраад гэр бүл ба ажлын байр гэдэг энэ сар байсан. Энэ сарын хүрээнд олон одоо залуучуудыг олон гэр бүлийг ажилтай орлоготой болгох, жижиг зүүн бизнес эрхэлж байгаа хүмүүсийн орлогыг нэмэгдүүлэх, өрхийн орлогыг нэмэгдүүлж ажлын байрыг одоо эхлүүлэх, дэмжих, цааш нь үргэлжлүүлэх, үр дүнгийн одоо гаргах энэ тал руу чиглэсэн олон одоо ажлуудыг хийсэн. 4 сар бол одоо гэр бүл хөрөнгө оруулалт гэдэг ингээд газрын харьцаа барилга хотоогуул төдөө аж ахуйн газар гэдэг дэлхийн зүйн олон улсын байгууллагууд маань хамтраад аль болох иргэдийг хөрөнгөтэй болгох, тэр хөрөнгийн их усүрээрээ өөрсдийнхөө амьдралын одоо их усүрийг бий болгох гэдэг энэ тал руу чиглэж ажилласан. 5 сар, 6, 9 сар маань гэр бүлд хүрэх төрийн үйлчлэгээ гэдэг сар байлаа. Энэ саруудад бид нэр аймгийн удирдлагууд, аймгийн иргэдийн хурлын дарга, засаг дарга, засаг даргын орлогч нар мөнгө ажлын хэсэг болж гарч төрийн одоо бүх нэг цагийн үйлчлэгийг багт хүргэж бид ингээ ажиллаа. Энэ ажил бол маш үр дүнтэй 88 багт одоо хүрч ажилласан. Маш олон одоо иргэд нэг багтаа ирэхэд доотл нь одоо 50 одоо хүн иргэд ирж үйлчлэгээ авсан байгаа. Тэгээ ингээд харахаар бидний энэ одоо ажил бол нэлээд үр дүн байна гэж ингэж харж байгаа. Тухайлах юм бол бид нар өнөөдөр баг дээр эхо эрүүл мэндийн одоо үзлэг шинжилгээ эхо бол очиж байсан түүх байгаагүй. Иргэд бол маш их тааламжтайгаар энэ ажлыг одоо хүлээж авсан. Тэгээд бид нар энэ эхо нэг л одоо ажлыг эрүүл мэндийн салбарыг харахаар олон одоо хүмүүс тэнд одоо ирсэн бүх хүмүүсийнхээ үзлэг шинжилгээ тиймээ цуглаг эрхтнээ үзүүлэх гээд тэгээд урьдчилж одоо оншийг нь тодруулах магадгүй өнөөдөр тэр иргэд маань өөрсдөө аймгийн төв дээр ирж эхо таруулж чадахгүй өөрийнхөө ажил амьдралын төлөө явж байгаад дараа нь хэзээ нэгэн цагт одоо тодорхой хугацааны дараа тэр одоо өвчлийн их усүр нь газар аваад ямар нэгэн одоо өвчний их усүр бий болохыг одоо үүсэхгүй. Тийм учраас олон хүн одоо урьдчилсан одоо үзлэг онцлогоонд хамрагдаж өөрсдийнхөө эрүүл мэндэд одоо анхаарсан юм одоо байлаа. Тэрнээс гадна одоо улсын бүртгэлийн хэлтээс, нийгмийн татгалзлын хэлтс, хөдөлмөр халамж үйлчилгээний хэлтээс, эрүүл мэнд боловсрал гэдэг ингээ бүх төрлийн байгууллагууд маань газар дээр нь өөрийнх нь одоо гэрийн одоо гадаа очиж төрийн үйлчилгээг үзүүлсэн ийм одоо сайхан ажил болсон. Тэгээд энэ ажлын үр дүн бидрээ ирээд аймгийн засаг даргын зөвлөлийн өргөтгсөн хуралдаанд танилцуулаад 88 багийн тэр одоо иргэдээс гарсан санаачлахыг одоо санал хүсэлтийг тодорхой хэмжээний одоо асуудлыг нь газар дээр нь шийдсэн байгаа. Газар дээр нь шийдэж чадаагүй асуудлыг ирж одоо аймгийнхаа агентлаг газрын хэлтсийн дарга нарт өгч 7 дугаар сарын 1-нд эргэж хариуг нь авч бүх сумд руу иргэд рүүгээ хариуг нь өгч ингэж эргэх холбоотой бид бүхэн ажилласан. Энэ бол тодорхой хэмжээнд бид хүн рүүгээ хүрсэн хүн болгонтойгоо одоо очиж уулзсан ийм одоо сайхан ажил байлаа. Ингээд бид бүхэн одоо бүтээн байгуулалтаа тэр дундаа мөн одоо хажуугаар нь бидний иргэдтэй хурц тэднийхээ дуу хоолойг сонсож асуудлыг нь газар дээр нь шийдэж ингээд энэ 2 жилийнхаа нүрийг үзэж байна. За энэ жилийн хувьд бол одоо өмнө одоо байгаагүй сайхан зуншлагтай, сайхан хүм малын нуруу тэнээсэн сайхан одоо зуншлагтай жил болж байна. Өмнөх одоо жилүүдэд манай Хэнтий аймгийн хувьд бол ургац нэлээдгүй алдсан, зуншлаг одоо нэлээд оройтсон байсан. Энэ жил одоо хур бороо хайрлсан ийм одоо сайхан жил бид 95 жилийнхаа ойг одоо тэмдэглэх гээд ингээ хэдхэн хоногийн дараа ойгоо тэмдэглэх гээд нутгийнхаа ард иргэдийг сайхан баярлуулж наадуулах гээд бэлтгэл ажиллаа бас хийгээ явж байна. Тэгээд нутгийн зам болондоо удахгүй хэдхэн хоногийн дараа болох энэ 95 жилийн ойн баярын мэндийг хүргэе бүгдээрээ сайхан наадаарай гэж өрөөллөе. Энэ жилийн үед бол Хэнтий уулын аймаг болсон 95 жилийн өмнө тохиолж байгаа. Энэ ойн хүрээнд бол бид баяр наадмынхаа зохион байгуулалтанд ороод наадмын 16 салбар наадмын бэлтгэл ажил дуусаад явж байна. Тэгээд энэ жилийн үед 95 жилийнхаа орны үед бол 95 бол байлна. Мөн хөгжил бол 128 бүх сурын үед бол одоогоор тоон тодорхойгүй 13 14 бас наадмын зохион байгуулалт болохоор сумд улсын наадмын ард дээр болохоор наадмын нэлийн өргөн болох байхаа. Энэ 95 жилийн өрөөнд бас аймаг орнууд хийж байгаа бүтээн байгуулалтын ажлаас бол одоо энэ жилийн үед бол томоохон бүтээн байгуулалтын нэг цагдаагийн байдлын маань ажил эхлэх явж байна. 1.3 тэрбум төгрөг хөрөнгө мөн татварын байдлын ажил, мөн стандарт хэмжээний төгрөг маань байдлын ажил, мөн халамжийн маань байдлын ажлууд энэ дэр зарлагдаад ингээд томоохон бүтээн байгуулалтын маань ажлууд эдгээр явж байна. 95 жилийнхаа баяр наадмын хүүхдүүд аж ахуйныхаа засварын ажлыг хийж дуусгаад байна. Энэ маань бас аймгийн орон төвөөс
140 сая төгрөгийн төсөв гарсан. Мөн зингэлтгийг зөвлөгжүүлэлтийн ажил мөн бас баяр наадамжтай бас тогтоо нээлттэй үүсгэхэд өдөр бас суудл бас тогтлог орчныг бүрдүүлж энэ жилийнхээ 95 жилийн өгдөж бас өдрөөгөөж гэсэн бас тогтоо ая тогттой бас наадам үүсэх ийм боломжийг олгож ажиллаж байгаа. Мөн морины үед бол бас 95 жилийн хойнонд бас морь бол 95 морь бол бид нар байхаар бол бас зохион байгуулалтанд орчод байгаа. За ингээд Хэнтий аймгийнхаа хаад иргэдэд бас 95 жилийнхаа наадмын өргөн дэрүү сайхан наадаарай гэж хүсье өрөөё. Энэ оны хагас жилийн байдлаар боловсролын салбарт улсын болон орон нутгийн төсөв олон улсын төсөл хөтөлбөрийн хүрээнд нийт 4.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэж 4 цэцэрлэг 2 дотор байр шинээр барьж 4 сургууль 2 цэцэрлэгт их засвар хийж байна. Эдгээр барилга баригдсанаар 225 хүүхэд шинээр цэцэрлэгт хамрагдах боломжтой болж сургуулийн өмнөх боловсролд хамрагдаагүй хүүхдийн тоо 28.5%-аар буурах юм. Улсын төрөлсөн олимпиадын 3-ын даваанд 2013 онд 2 хүүхэд, 2017 онд 8 хүүхэд амжилттай оролцож 8 медаль хүртэж байсан бол 2018 онд 12 хүүхэд багш амжилттай оролцож 12 медаль хүртлээ. Анх удаа улсын олимпиадад амжилттай оролцсон багш нар сургуулийн эрхлэгчдийг хүлээн авч хүндэтгэл үзүүлэн санал бодлоо солилцсон шагнаж урамшууллаа. Өмнөх жилүүдэд манай аймаг эзэлтийн ерхий шалгалтын дүнгээр улсын хэмжээнд 15-аас 20 дугаар байранд орж байсан бол 2018 онд шалгалтын дүн байрыг ахиулах зорилгоор төлөвлөгөө гарган хэрэгжилтэд орон нутгийн төр захиргааны байгууллагаас дэмжлэг үзүүлж ажилсны үр дүнд 2017 онд 4 хүүхэд, 2018 онд 7 хүүхэд 800 он авч аймгийн нэгдсэн дүнгээр улсын хэмжээнд 7 дугаар байранд шалгарсан анхны амжилтаа үзүүллээ. Мөн аймгийн хэмжээнд багангийн багш нарын монгол хэлний сурлагын амжилт 22.4%-аар агилаа. Аймгийн нийт сургуулиудын дунд өөдлөх айл үүднээс аяныг зохион байгуулсан бөгөөд үүний үр дүнд 25 сургуулийн дотор байр 100%, анги танхим 43%, сургуулийн коридор 36% нь цэвэршүүлсэн ус уух боломжоор хангагдаад байна. Аймаг орон нутгийн хөгжил бол ерөнхийдөө барилга байшин барихад бас олон биш юм аа. Нийт ард түмэн маань ямар соёлтой, ямар зан занштай, ямар өв уламжтай хадгалан дамжуулж байна уу? Ард иргэдийн маань боловсрол нь ямар байна уу гэдгээс бодоод аймаг орон нутгийн маань хөгжил эхлэх юм аа гэж бид бүхэн боддгоо. Тэгээд саяхан бид бүхэн нийт аймгийнхаа хэмжээнд соёлын өв хадгалагчдын анх дугаар их наадмыг зохион байгууллаа. Энэний гол зорилго нь бол бас энэ нандин сайхан өвөө хадгалж байгаа хүмүүсээ сурталчлах, тэр өвийг залуучуудаа дараагийн үеийнхэндээ бас таниулах, тэдэндээ сургах ийм бас гол зорилготой байлаа. Энд манай аймгийн хэмжээнд бол соёлын өвийг хадгалж байгаа маш олон иргэд хөдөлмөрчд байгаад бид бүхэн маш их талархалтай байгаа. За боловсролын хэмжээнд бид бүхэн харилцан суралцаж хамтдаа хөгжиж гэсэн аяны хүрээнд энэ жилийнхээ ажлыг ерөнхийдөө зохион байгуулсан. За энэний гол ач холбогдол нь бол бид нар зүгээр ирээд бие биендээ нэг тайлан тавиад өнгөрөхтэй болно биш. Газар дээр нь очиод энэ байгууллага маань яаж ажиллаж байна уу? Энийг ингээд хөнгөнгийн мэдээр хахад ингээд засчих болох юм байна гэсэн ийм байдлаар нэг байгууллагын дарга нь нөгөө байгууллагын дарга дээр очиж хяналт үнэлгээ шинжилгээг хийсэн, харилцан туршлага солилцсон, өөрийнхөө хийж чаддаг хамгийн сайн ажлаа тэр тухайн байгууллага дээр очиж нэвтрүүлсэн ийм ажил байлаа. Энэ ажлын үр дүн бол нийт бас дарга нар маань маш их урамшиж нийт 86 байгууллагын дарга нар бол 86 нэг шинэ туршлагыг бас авч хэрэгжүүлсэн гэж бас бодож байна. За энэ аян бол бас үргэлжлээд хоёр дахь шат нь менежерүүд, арга зүйч нар тэгээ багш нар руу хамтаж чиглэлээр үйл ажиллагаа маань үргэлжилж байна. За энэ жил манай салбар бас маш их амжилттай байгаа. Энэ бүгдийн маань энэ амжилтуудын ард нийт багш нарын маань хийх туснаас маш их хөгжиж тэдний маань санаачлалд тулгуурсан амжилтууд гарч байгаа бид бүхэн талархаж байгаа. За 2018 онд бид бүхэн 23 удаагийн сургалтаар 1970 багш нарыг ажлын байран дээр нь сургаж хөгжүүлсэн. За үүний ер нь бид бүхэн өмнөх жилүүдийн дүн ажлууд дээр анализ хийж судалгаа гаргаж ажилласан.
За ер нь бол эцсийн ерөнхий шалгалтаар ихэд бид бүхэн яг нь ерөнхий дүнгээр улсын хэмжээнд ийм дүнтэй байгаа нь бол аймаг дотроо ямар байгаа юм бэ? Аль сургууль нь одоо бас арай бас оцрогдоод байгаа юм бэ? Аймаг дотроо одоо ахаад бүр багш нар маань ямар байгаа юм бэ гэдэг дээр бид түн шинжилгээ хийж баг хурлаараа ярилцсан шийдвэрлсэн. За энэний үр дүнд бол бид бүхний эслийн ерөнхий шалгалтууд бол 2017 онд улсын хэмжээнд 15 дугаар байранд орж өмнөх жилээсээ 5 байраар авсан. За 18 онд бол урьдчилсан дүнгээр бол бид бүхэн 7 дугаар байранд орохоор улсын хэмжээнд ийм одоо сүлжээ явж байгаа. Бид бүхэн одоо бас их баярлж байгаа. Багш нартаа ч гэсэн одоо үнэхээр манай багш нар чаддсан байна гэдэгт одоо бас бид бүхэн хамтарч ажиллах нэгдсэн ийм сайхан сэтгэлтэй одоо ажиллаж байна. Мөн одоо олимпиадад энэ хэмжээгээр бас дагаж одоо амжилтуудад өсөж ирж байна. Энэ жил бол улсын олимпиадад нийт 15 төрлөөс 12 төрлөлд нь бол бид нэр амжилттай оролцож алт мөнгө хүрэл медалуудын эзэн болсон. Нийтдээ 13 шагналыг 12 төрлөөс ингэж хүртэж авсан байгаа. Энэ нь бол одоо өмнөх жилээс бүр 62.5% өссөн. Ийм одоо дүн гарсан. Аймгийн хэмжээнд эслийн ерөнхий шалгалт зохион байгуулахаар бид бүхэнд одоо тест уншигч машиныг аймгийн засаг дарга маань авч өгсөн. За үүнийг ашиглаад бид бүхэн энэ жил эслийн ерөнхий шалгалтын 10 хичээлийн дагуу 2-оос 3 удаагийн сорилго авч тухайн сорилгынхаа дүн дээр мэргэжилтэн болон одоо сургалтынхаа чиглэлээр зөвлөмж гаргаж багш нартайгаа хамтарч яаж ажиллах вэ? Энийгээ яаж сайжруулах вэ? Хүүхдүүдэд ямар чиглэлээр хүргэх вэ гэсэн байдлаар сандсан. Мөн одоо энэ боловсрол соёл урлаг бол зөвхөн нэг салбарын ажил биш, нийт хүн бүхний одоо бас анхаарал байх ёстой ажил гэсэн утгаар бид хүн бүх байгууллагын дарга нартай, бүх сумдынхаа засаг дарга нарт одоо боловсролынхаа талаар, соёлынхаа талаар хандаж одоо албан бичиг зөвлөмж тоод хүргүүлж биднэртэйгээ бас хамтарч ажилласан. За жишээлбэл одоо танай сумаас хэдэн хүүхэд энэ жил 12 дугаар анги төгсөх гэж байна. Тэр хүүхэд одоо танай сургууль сумын одоо сургуулийн сургалт одоо ийм янзтай байна. Энэ тал нь илүү одоо ахицтай байна. Энд нь та бүхэн одоо дэмжээч. Энд нь хэдүүлээ одоо хамтарч анхаарья гэж ингэсэн байдлаар бид бүхэн энэ байгууллагын дарга нартай хандсан. За дарга нар маань бол маш одоо нааштай хүлээж авч одоо олон одоо сумын засаг дарга нар хамтарч ажиллаа. Олон байгууллагын дарга нар одоо бас ажилчдынхаа хүүхдүүдийн бас сурлага төлөвшил хөгжилд одоо бас анхааран ажиллаж энэ жилийн хүүхдийн байрч бас их өргөн дэглэр сайхан болсон. Бид бүхэн одоо баяртай байна. За мөн бас нэг онцлог юм бол инженер технологийн дээд боловсрол гэдэг энэ төсөл бол улсын хэмжээнд хэрэгжиж байгаа. За энэ жил 4-5 дахь жилдээ хэрэгжиж байгаа. За өмнө нь манайхаас ерөөсөө хүүхдүүд бас ингэж илсэж орж байгаагүй. Тэгвэл 17 онд бол манайхаас 2 хүүхэд тэнцээд 1 хүүхэд нь яг эслийн ерөнхий шалгалтын эцэст бол бодол хангаж ирсэн. Энэ жил бол 5 хүүхэд тэнцээд 3 хүүхэд нь одоо яг тэр тухайн хөтөлбөрийн журманд тэнцээд 2 хүүхэд нь 2 улсын дипломтой бакалавр эзэмших бакалавр одоо зэрэг хүртэх ийм сургалтанд хамрагдаж нэг нь яг одоо колсон хөтөлбөрөөр суралцахаар ийм одоо 3 хүүхэд маань шалгараад одоо урилга аваад таашаа суралцахаар болоод байна. Мөн одоо Чингис хотын захирагчтайгаа хамтраад Чингис хотын сургуулиудын одоо математик гадаад хэлний хичээлээр масын олимпиадыг бид бүхэн зохион байгуулсан. Энд одоо нийтдээ 5740 суралцагч одоо оролцоо. Энэ одоо үйл ажиллагаа одоо бас цаашид үргэлжилж хийгднэ. Энэ одоо бас масын олимпиадыг бид нэр одоо бас нойролын сум саналаа тавиад байгаа гэдэг олон сумдын засаг дарга нар бас өөрийнхөө сумд одоо хийгдүүлэхээр бас санал тавиад байна. За ингээд нийтдээ боловсрол соёл урлагийн газрын боловсрол соёл урлагийн салбарынхаа нийт ажилтан ажиллагчдаа болон нийт шавь нартай мөн одоо нийт хан хэнтийчүүдтэй хан хэнтэй аймаг байгуулагдсан 95 жилийн ойн баярын мэндийг төвшүүлье. Та бүхэн сайхан наадаарай. Аймгийн нэгдсэн эмнэлэгт 23.5 сая төгрөгийн өртөг бүхий оргийн монитор, 5 сумдын эмнэлэгт тус бүр нь 24.7 сая төгрөгийн өртөг бүхий тоног төхөөрөмж шийдвэрлэлээ. Мөн аймгийн нэгдсэн эмнэлэгт компьютер томографийн аппарат нийлүүлэх гүйцэтгэгчийг шалгаруулах нээлттэй тендерийг зарлаад байна.
Энэхүү тоног төхөөрөмжийн хангалт сайжирснаар Улаанбаатар хотод очиж үйлчлүүлж байсан тархины цахилгаан бичлэг, доод мөчтийн түгжээд мэс заслын хангалгаа, төрөө булчирхай мэс засал, дөнгөж төрсөн нэрэн дүнхийг эхоогоор харах зэрэг үйлчилгээг аймгийн нэгдсэн эмнэлэгт хийж, иргэдийн 3 дугаар шатлалд үзүүлдэг чирэгдлийг бууруулж чадлаа. Сумдыг хүүхдийн нарийн мэрэгжлийн эмчээр хангах ажлыг зохион байгуулж, төрийн сангийн санхүүжилтээр 4 сумын эмчийг сургаж байна. Их хүүхдийн эндэгдлийг бууруулах зорилгоор их нарийн 3 улсын хяналтыг нэвтрүүлэн эхийн эндэгдэл гаргалгүй ажиллалаа. Хөдөө нутгийн хүн амд үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хүртээмж чанарыг дээшлүүлэхэд дэмжлэг үзүүлэх зорилгоор сум тосгоны эрүүл мэндийн төвүүдийн 73% төргөн тусламжийн автомашины парк шинжилэлтийг хийлээ. 5 сумдын азлагдсан багийг багийн эмчээр хангаж 7 багийн эмчийг унаагаар хангаад байна. Нэгдсэн эмнэлгийн лаборант нарыг 2 ээлжээр ажиллуулж, эмч ажилтнууд үдийн цайны завсарлахгүйгээр тусламж үйлчилгээг тасралтгүй чанартай үзүүлж байна. Ингэснээр өмнөх онтой харьцуулахад үйлчлүүлэгчдийн сэтгэл ханамж 4.2%-аар нэмэгджээ. Мөн 10,000 хүн амт ноогдох зүрх судасны өвчлөлөөс шалтгаалсан нас баралт өмнөх оноос 7.4%-аар, хорт хавдраас шалтгаалсан нас баралт өмнөх оноос 9.5%-аар, элэгний шалтгаанд нас баралт өмнөх оноос 1.9%-аар тус буурсан байна. Эзэн Чингис хааны үлгэн нутгийн зан олонд та бүхэндээ Хэнтий аймаг байгуулагдсны 95 жилийн баярын мэндийг өргөн төвшүүлье. За манай эрүүл мэндийн салбар хөгжил байгуулсан 93 жилийн өмнө тохиолж байна. За ингээд эрүүл мэндийн салбар хөгжиж байгаа юм. Эрүүл мэндийн ажлын манай эрүүл мэндийн салбар 1018 жилийн мэргэжлийн ажиллагчтай. За энэ мэргэжлүүд маань аймгийн 76,000 хүн амд эрүүл мэндийн засгийн зөвшөөрлийг орчин үеийн технологийн дэвшил тань төхөөрөмжийн ашиглан өндөр ур чадвартай эмч мэргэжлүүд ажиллаж байна. Хэнтий нутгийн хайруудад эрүүл мэндийн засгийн зөвшөөрлийг хүргэж байна. За энэ 17 онд сайнгийн хэмжээнд одоо томоохон 16.4 тэрбум төгрөгийн өртөгтэйгээр эмнэлгийн барилгыг ашиглалтанд оруулсан. За энэхүү барилга маань ашиглалтанд орсноор хэдийн иргэд аяттай үйлчлүүлэх эрүүл мэндийн засгийн зөвшөөрлийг авах орчин нөхцөлөд бүрдсэн. За тоног төхөөрөмжийн хаягууд 2017 онд дижитал рентген техник, тархины цахилгаан бичлэг, за хөгжлийн одоо нэрэн үений онцлогоо, за бамбар одоо шатлын эндэгтэй шаардлагатай багц багтаа шинжилгээ хийдэг одоо эцсийн техникийг байна. 18 онд одоо ковид томографийн аппаратыг төлөвлөж, за иргэдээс хөгжил хүртээмжтэй чанартай тал дээр бас гарч ажиллаж байна. За энэ хөгжлийн нөөцийг бодож хэрэгжүүлэлтийнхээ ур чадвар мэдлэг мэргэжлийг одоо дээшлүүлэх гадаад хамтын ажиллагааг сайжруулах тал дээр бас Таиланд, за Солонгос, Арсын холбооны улс, Хятад төлөвлөлт бас мэргэжил дээшлүүлэх, туршлага судлах сургалтанд бол хамруулж байна. За үндсэн мэргэжлийн сургалтанд бол одоо жил эрхтсэн хамрагдаж байгаа эмчнэр маань тоо нэмэгдэж байна. 7 онд бол 15 эмч мэргэжлийг хамруулсан. За одоо энэ 18 онд бол 18 эмч мэргэжлийг үндсэн мэргэжлийн нарийн мэргэжлийн эзэмшүүлэх сургалтанд хамруулахаар төлөвлөж байна. За мөн олгох, дээшлүүлэх сургалтанд бол бас эмч мэргэжлүүдэд хамруулж эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанарыг эмч мэргэжлүүдийн ур чадварыг сайжруулнаа. За 2017 онд бол бид илүү хөтөн мангад үндэсний хөтөлбөрийн хүрээнд бол вирусын илүүдэх шийдвэрээс хамгаалсан. За энэхүү хөтөлбөртөө одоо аймгийн хэмжээнд 18,000 баруун иргэдийг хамгаалах төлөвлөснөөс одоо 73.3% хамрагдсан. За вирусын ачаал тоолох шинжилгээ, за шинжилгээний асуудлууд хийдэг. За бас үүнтэй
үзсэн. 18 онд 15-аас дээш насныхан, 65-аас дээш насныхны одоо шинжилгээ хамрагдав. Мөн 20 гаруй 8 онд 6 сая нэгнээс Б вирусыг ирээдүйн даатгалаас арчилдаг нэгэн таалах энэ арга хэмжээ болоод ажиллаж байна. ВЦ вирусын эдрэлэг шинжилгээ ачаал хоолох дэлхийн томоогийн хүрээнд байгаа ажлууд маань ирээдүйн даатгалаас авахжээ. Явахаас гадна басан ирээдүйн даатгал ирээдүйндээ даатгал багшлууд өршин зэрэглэх үүсгэх шинжилгээ онцлог өгүүлээд бас 45 65 насны анхны бүлэг бас хамруулсан 2018 онд одоо мөн шинжилгээ маань хэрэгжүүлэлт хийгдэн. За мөн одоо сум өрхийн ирээдүйн төвд маань ирээдүйн даатгалаас завхуулж авахаар бас 6 сар шалгалтанд орсон. За энэ цааш шалгалтанд орсноо гэдэг гэрийн асаргаас за гэрийн хэлбэртэй өдрийн хэмжлэгээ, онцлог хэмжлэгээ, зэргийн санхүүн зэрэг хэмжлэгээ зэрэг нь одоо ирээдүйн даатгалаас завхуулж өгдөг. За үүнийг бас дэвшил чанартай хүрэх үүсэх боловсрол байгаа. За ингээд хангалттай шийдээ одоо ирээдүйн салбарын юм шинжилгээг ажилласаа ирээдүйн хамгийн сайн сайхан надаарай гэндээ. Эхний хагасчлалын байдлаар нийгмийн халамжийн тэтгэврт 1625 хүн хамрагдаж 1 тэрбум 168.1 сая төгрөг, жирэмсэн болон хөхүүл эхийн тэтгэмжинд 1382 хүн хамрагдаж 125 сая төгрөг, амжиргааг дэмжих нөхцөлд мөнгөнд тусламжид 1540 хүнд 408.5 сая төгрөг, хоол тэжээлийн тусламжинд 5113 хүнд 297.1 сая төгрөг, хөгжлийн бэрхшээлтэй иргэнд үзүүлэх хөнгөлөлт тусламжинд 353 хүнд 113 сая төгрөг, ахмад наснд үзүүлэх хөнгөлөлт тусламжинд 4629 хүнд 170.9 сая төгрөг болгоод байна. Ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн эргэн төлөгдөх санхүүгийн дэмжлэгийн хүрээнд 60 иргэнд 133 сая төгрөг, хөгжлийн бэрхшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн эргэн төлөгдөх санхүүгийн дэмжлэгийн хүрээнд 34 иргэнд 69.5 сая төгрөг, залуучуудын хөлбөр эрхлэлт гарааны бизнесийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд 4 шилдэг санаанд 40 сая төгрөг, ахмад мэргэжилтний зөвлөх үйлчлэгээ хөгжүүлэх хөтөлбөрийн хүрээнд 12 ахмадад 46 сая төгрөгийг олгоод байна. Аймгийн засаг даргын захирамжаар хөдөлмөрийн зах зээлийн 3-аас 5 жилийн иж бүрэн судалгааны ажлыг хийж байна. Ингэснээр орон нутгийн ажил хүчний эрэлтийг тодорхойлоход зохих хувь нэмэр оруулж, сургуулийн эсэлтийн чиглэл, квотыг тогтоох болон хүүхэд залуучууд ирээдүйн мэргэжлээ сонгон суралцахад үнэтэй суурь мэдээлэл болох юм а. Одоогийн байдлаар 440 иргэнийг байнгын болон төр ажлын байранд зуучлалаа. Хэнтий аймагт маань одоо энэ 95 жилийн ойтой холбоотой бол томоохон бүтээн байгуулалтын ажлууд бол их хийгдлээ. Ялангуяа томоохон ажлуудаас дурдвал бид бүхэн Хэнтий аймгийн сонгосныхаа буудлыг шинжлэх энэхүү гэрээнд 3.5 сая долларын хөрөнгө оруулалтыг татахаар ковидын сантай гэрээ их ажил маань бүрийн дуусах шатанд бол орж байна. За дээрээс нь дулааны станцтай холбоотой Т100 боловсруулах шат бол Хэнтий аймгийг бол хамгийн дөрөвд орох 3 аймгийн нэгээр сонгоод бол яриа хэлцээрхэд төвшөнд явж байна. Цэвэрлэх байгууламжийнхаа хувьд бид бүхэн энэ жил 7.9 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийхээр байгаа. Үүний өрөөнд бол Азийн хөгжлийн банктай мөн мэдээлэл боловсруулалтандаа яваад судалгаагаа хийгээд аймгийн иргэдийн төлөөлөгчдийнхээ хурлын шийдвэрийн дагуу тодорхой хэмжээний бүс нутгаа бол газрын байршлыг нас тогтоогоод тухайн одоо байршил дээр байсан нүүлгэн шилжүүлэлт болон зарим нэг айлуудтай хэлцээ тохиролцох асуудлуудаа шийдээд ингэ явж байна. За бид бүхэн бол ялангуяа төсвийн хөрөнгө оруулалтыг бол энэ жилийн үед маш ихээр татлаа. Томоохон дөрвөн барилга буюу татвар хэлтсийн барилга, цагдаагийн барилга, хөдөлмөр халамж үйлчилгээний газрын барилга, стандартчил хэмжилтийн төвийн барилгууд маань шинээр эхлэж явж байна. За дээрээс нь нийтдээ 4 сумын цэцэрлэг, за Баян сумын дотор байл Баян утаг сумын спорт заалыг бол одоо тендерийн зарлаг дээр ажил нь эхлэхэд бэлэн болоод байна. Мөн засварын хувьд бол энэ жилийн хувьд томоохон засварууд хийгдэж байгаа. Ялангуяа борон дэрийн соёлын төв, за ялангуяа иргэдтэй хурцуулж байгаа Хэрлэн сумаас зохион байгуулж байгаа 212 сая төгрөгийн Орос тээврийн засвар,
За бороо өндөр сумдоо нийт 645 сая төгрөгийн мөн дээврийн засвар гэх мэт томоохон ажлууд хийгдэж байна. За ялангуяа одоо хуучин мууцсан үлийн цагт одоо нэлээд хөлтөлт үүсээд идэг цэвэр усныхаа шугамыг мөн 200 гаруй сая төгрөгөөс нэмж дээрээс нь энэ жилийн хувьд 450 сая, эгчид 450 сая гэдэг энэцэндээ 900 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийв. За орон нутгийн хөгжлийн сангаас болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар мөн томоохон ажлууд хийгдээд бол явж байна. Ялангуяа одоо инженерийн шугам сүлжээг сум болгонд одоо сайжруулах энэхүү мөрийн хөтөлбөрт орсон ажлын дагуу бол Баян Адрах сумын маань инженерийн шугам сүлжээний ажил дуусах шатанд ороод явж байна. Өмнө дэлгэр болон Баян сумын шугам сүлжээ шинжлэх ажлууд одоо удахгүй эхлэх гээд явж байна. За багийн төвийн 2 дугаар багийн төвийн ажил бол одоо дуусах шатандаа явж байна. Одоо удахгүй комисс ажиллана. За цаашлаад бид хэм төсвөр байдлаар иргэдтэй хурдан шуурхаа хөрөх үүднээс бол шинэ өндөр хаана орон сууцчлах ажлыг хэлцлүүд мөн хийгдэж явж байна. За цаашлаад бид бүхэн одоо энэ томоохон бүтээн байгуулалт хийх ажлын хүрээнд бол орон сууцчлах хөтөлбөрийн хүрээнд 4-р багийнхаа нутагт нийтдээ 1288 айлын орон сууцны зураг төсвийн ажил бол хийгдээд дуусах шатандаа явж байна. За жижиг дунд үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, ажлын байрыг нэмэгдүүлэх ажлын хүрээнд бол Хэнтий одоо үйлдвэрлэв брэнд бүтээгдэхүүний маань дэлгүүр одоо ингээд тогтчлтын ажлыг эхлэхэд бэлэн болоод байна. Цаашлаад энэ жил бид хүн бол 6 төрлийн брэнд бүтээгдэхүүн гаргасан багц бүтээгдэхүүн. Үүнийхээ өрөөнд бол сав баглаа бодлын хоригдох хөрөмжийг мөн бизнес эрхлэгчдээ одоо томоохон намрын одоо баяр, за дээрээс нь байгаль орчноос зохион байгуулдаг нөхөрлөлтүүдийн одоо бүтээгдэхүүн үйлчилгээний сурчлагаан дээр бол сав баглаа бодол нэлээд тулгамддаг. Энэ сав баглаа бодлын хоригдох хөрөмжийг одоо бизнес эрхлэгчдээ оруулж ирснээр бол энэ асуудал бас шийдэгдэж байна. За ингээд бид бүхэн энэ жилийн хувьд бол хөрөнгө оруулалт 23 тэрбум. Үндсэндээ нийтдээ аймгийн хэмжээнд бол 8 тэрбум төгрөгийн томоохон хөрөнгө оруулалт хийсэн орж байгаа юм бүтээн байгуулалтын жил болон өрнөж байна. Ингээд бид бүхэн одоо энэ зуны дэлгэр цаг ирж байгаа ч гэсэн бүтээн байгуулалтын ажлуудаас үргэлжлүүлж байна. За дээрээс нь иргэд маань хэдийгээр амралт зугаалгын цаг байсан ч гэсэн аймгийн засаг даргын 5 газрын зүгээс бол барилгын ажлуудыг шуурхаалах, за намрын ажлуудаа бэлтгэх гэх мэт олон ажлууд маань үргэлжлэж явна. За хөдөө аж ахуйн хувьд бол бодлосаад одоо бол хадгалтын үеэр явж байна. Баян Адрах сумын бол газар тариалан эрхлэгч компаниуд бол жигшил дээрээс нь одоо тухайн газар тариалангаа одоо тарьж ургуулж байгаа манай компаниудын ур чадварын үр дүнд бол хамгийн сайн ургалалттай явж байна. Одоо цаг агарын нөхцөл байдал сайхан даалгар сайхан болж бороо ус элбэгтэй байгаатай холбоотой хорхын одоо тариаланчид маань ч гэсэн үйл ажиллагаа сайхан жигдхэн тарианаагаа нургаж байгаа гэсэн ийм мэдээлэлтэй байж байна. За цаашлаад цаг агарын байдал бол одоо ойрмонхондоо бас тодорхой хэмжээний бороо уртаа байгаа учраас дараагийн төлөв байдал ойрын өдрөдөж ч гэсэн сайхан бороо уртаа сайхан зам болох шинжтэй байна. Ингээд Хэнтий аймаг одоо үүсгэн байгуулагдсны 95 жилийн ойн баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. Та бүхэн маань сайхан надаарай. Эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье өрөөё. $2018 оны 5 сарын байдлаар төсвийн орлогод нийт 3 тэрбум 315.6 сая төгрөг төвлөрүүлэхээс 4 тэрбум 360.8 сая төгрөг төвлөрүүлж орлогын төлөвлөгөө 31.5%-аар агуулan биелүүлсэн бол татварын бус орлогын төлөвлөгөөг $147.7%-аар агуулan биелүүлжээ. Аж үйлдвэрийн салбарт 40 гаруй аж ахуй нэгж 100-аад иргэд үйл ажиллагаа явуулж 600-аад ажилчид ажиллаж байна. Энэ онд өмнөх оны мөн үеигтэй харьцуулахад үйлдвэрлэлт 327.5 сая төгрөг буюу 8.6%-аар, борлуулалт 212.1 сая буюу 6.1%-аар тус өсжээ. 18 сум 5 тосгоноос сум орон нутагтаа үйлдвэрлэх боломжтой орон нутгийн брэнд болох бүтээгдэхүүний судалгааг авч Хэнтийд үйлдвэрлэв 6 нэр төрлийн багц бүтээгдэхүүнийг гаргалаа. Орон нутгийн үйлдвэрлэл эрхлэгчдэд нэн тулгамддаг асуудлын нэг нь өөрсдийн үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнээ стандартын шаардлагад нийцсэн цэвэр үзмжтэйгээр савлаж худалдаа нь гаргах явдал юм а. Тиймээс орон нутгийн зүгээс хуванцар сав хэвлэх, тариг зөөхий савлах болон суу ус савлах тоног төхөөрөмжийг орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр шийдээд байна. Мөн тунгадахгүй ашиглалтанд орох гэж буй зүүн бүсийн авто вокзалын нэг давхарт Хэнтийд үйлдвэрлэх бүтээгдэхүүн сурталчлах төвийг нээхээр бэлтгэл ажлаа хангаад байна. Орон нутгийн гар орчууд өрхийн үйлдвэрлэл эрхлэгчдийг үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнээ борлуулах боломжоор хангахаар орон нутгийн зүгээс Хэнтийд үйлдвэрлэх бүтээгдэхүүн сурталчлах төвийг ашиглалтанд оруулахад бэлэн болоод байна. Энэхүү төв нь шинээр баригдаж буй авто вокзалын нэг давхарт байрлах бөгөөд орон нутгийн хөгжлийн санхүүжилтийн 25 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар тогтчлтын ажлыг хийсэн юм а.
Малын тоо 2017 онд түүхэндээ анхудаа 4409.3 сая толгой болж тоологдлоо. Мас сүрэг 4 төрөл дээр буюу 13%-аар өсчээ. 2018 онд нийт 21.7 мянган га тариалт хийснээс үр тариа 1500 га, малын тэжээл 1772 га, тосны ургамал 4550 га, төмс 242 га, хүнсний ногоо 156.7 гаад тус тариалаад байна. Ардын хувьсгалын 97 жил аймаг байгуулагдсан 95 жилийн баярын мэндийг төгсүүлье. Хүн зүйн аж ахуйн газрын хувьд өнгөрсөн жил ажлын сайхан амжилттай сайхан жил болж өнгөрлөө. Аймаг маань анх удаага 4.4 сая мал тоолуулж мал сэрэг маань 4 төрөл дээр 13%-аар одоо өссөн ийм сайхан жил байлаа. Мөн одоо гашрын улаа ямаага бид нэр амаг болох энэ ажлаа хийж эхлүүллээ. Мөн дад сумын төвчлийн өхрийг бас төвшил болохын ажлыг эхлүүлээд ажиллаж байна. За манай салбарын хувьд бол нэлээдгүй өргөндлөгөр ийм салбараа. Мал эмнэлгийн хувьд бол одоо өнгөрсөн 17 онд бас 17 оны эхээр бол бас малын өвчлөл нэлээдгүй байлаа. Харин он гараад 18 онд бол малын өвчл гарсангүй. Энэний үр дүн бол өнөөдөр бид өгд малын өвчлөлийг гарсан ойноос өрчлөн сэргийлэх арга хэмжээг оновчтой явцын ажлын үр дүн нэлээ одоо хянж чангатгаж ажилласны үр дүнд одоо 18 он гарсаар янз бүрийн халдвар төвчин гарсангүй. Энэ одоо аймгийн зөвлөгийн мөрийн хөтөлбөрт орсноор сумдад нэг зэгийн үйлчлэгээ буюу нэгдсэн лабораторийг байгуулж ажиллах, мөн ажлын явцыг сайжруулах, өмнө жилүүдэд байгаагүй мал угаалгын ажлыг одоо өнгөрсөн жил аймгийн зөвлөгийн захирамжаар авч хэрэгжүүлээ. Энд өнгөрсөн жилүүдэд одоо жилд 300 гаруй мянган мал угаадаг байсан бол өнгөрсөн жил одоо сая 700 мянган малыг хамрууллаа. Мөн одоо аймгийн хэмжээгээр голомтолж гарсан өвчний голомтыг одоо 267 голомтод одоо хариуцгал хийснээр энэ жилийн хувьд одоо малын цэцэг шүлгийн өвчин мөн одоо боом галзуу өвчний гаралт байна. За өнгөрсөн жилд одоо дээрх ажлын авч хэрэгжүүлснээр өнгөрсөн жилд малын галзуу өвчин 2 дахин, боом өвчин 5 дахин одоо буурсан ийм амжилттай сайхан жил байлаа. Мөн бид өгд ажлыг сайжруулах, ажлыг идэвхжүүлэх анхан шатны нэгжээ одоо үйл ажиллагааг сайжруулах үүднээс олон улсын байгууллага болоод төсөл-төрүүдтэй хамтын ажиллагааг нэлээд ойртуулж явууллаа. Энэний үр дүнд одоо 6 суманд модон хашаа мөн 3 сумын 10 мал амжилт одоо нэг бүрэн 8 сая төгрөгийн өртөгтэй малын тарилгын хашааг тус ийм авч хэрэгжүүлсэн сайхан ажил байлаа. За мөн өнгөрсөн жил одоо газар тариалангийн хувьд бол нэлээдгүй гантай жил байлаа. Өнгөрсөн 3 жил бол манай аймгийн хэмжээнд газар тариалан бас тодорхой хэмжээгээр одоо дан гачигтай байсан учраас алдсан. Гэхдээ манай тариаламжтын одоо үйл ажиллагааны үр дүнд бас тодорхой хэмжээгээр өөрсдийн одоо хэрэгцээний үр тариа болоод төмс үнэтэй ногоогоо авч чадсан. Өнгөрсөн жил бол 42 одоо аж ахуйн нэгж нийтдээ нэг 28.6 мянган гаад тариалт хийсэн. Энэ жил одоо цаг гайгүй байна. Гэсэн хэдий бол бас өнгөрсөн жилийг бодвол бид өгд тариалтаа бас нэмэгдүүлэх үүднээс мөн одоо бороо хавар сая гайгүй орлоо. Тэгэхээр энэ жил бас тариалтыг гайгүй авах. Энэ жил 21.7 мянган гаад тариалтыг нийтдээ үр тариа малын тэжээл одоо арабс хүнсний ногоо төмс хүнсний ногоог одоо нэлээдгүй хэмжээгээр тариалт хийлээ. Мөн манай хөдөө аж ахуйн газрын хувьд бол энэ жил аймгийн засаглараар ахлуулсан өрхийн хөгжлийг дэмжигчилтэй холбогдуулаад 88 багийн одоо 88 иргэнд одоо өрхийн хэрэгцээнд тариалах ногооны үрийг бол хангаж ингэж ажиллаа. Үүгээрээ бол одоо эх жилээс аймгийн
аймгийн маань одоо төмөсний нөгөө тариалтын тоо өсөж мөн тариалтын га нэмэгдэх ийм одоо үр дүнтэй ажил болно гэж одоо бодож байна. Ер нь бид бүгдийн хувьд бол сумдын мал эмнэлэг гурлийн тасгуудын үйл ажиллагааг сайжруулах мөн олон улсын байгууллага төслийн байгууллагуудтай хамтран ажиллаж ажлын явцын үр дүнг одоо нэлээд сайжруулж ажилласнаар нэлээдгүй амжилтыг олсон. Энэний жишээ нь бол өнгөрсөн 16 онд бол манай аймгийн хөдөө аж ахуйн газар ажиллаараа нэг 20-од явагдсан бол өнгөрсөн жил улсын хэмжээнд одоо 4-р байранд орсон ийм үзүүлэлттэй боллоо. Энэ нь бол одоо манай хамт олонны бас нөрөх жингүү зүтгэл ийм юм аа. Тэгээд одоо энэ жил маань одоо бид бүгдийг бас сайхан дэмжсэн харж үзсэн. Бидний ажил бол ер нь хөдөө аж ахуй ажил бол одоо энэ цагуур нөхцөл байдал, орон нутгийн зуншлах, өвлөлт, таваржилт бол зайлшгүй нөлөөлдөг. Тэгэхээр одоо энэ жил энэ зам маань одоо зуншлах гайгүй сайхан эхэлж байна. Тэгээд намартаа ариун ургац авч, өвөлдөө өнтөө орж, тавартаа сайхан хаварж одоо өшөө улам их одоо ажлын амжилтыг гаргана. Хөдөө аж ахуй маань одоо өшөө одоо үр дүнтэй ажиллах ийм нөхцөл боломж ирнэ гэж бодож байна. Дээр нь манай байгууллагын хувьд бас дэг дунд үйлдвэрлэгчид одоо хамаардаг хоршоолд эрхлэгчид энэ дээр бол одоо бид бүгд бас үйлдвэрлэлийг дэмжих. Өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нийт 250-аад одоо аж ахуй нэгж хүмүүс байна. Эндээ бид бүгдээрнтэй нуулзаж мөн одоо эренбилж ингэж ажиллаж байна. Тэгэхээр одоо төрөөс дэмжсэн одоо төслөтлөөр хөрөнгө орж ирэхэд бол хэн хаана юу хийж байгаа, хэнд нь одоо юу хэрэгтэй байгаа. Энийг бол одоо бид нэр өөр эренблээд ингэж ажиллаж байна. Мөн хоршооны тооллого гэж энэ жил боллоо. Манай аймгийн хэмжээнд энэ жил ер нь 138 хоршоо байна. 138 хоршооноос 122 хоршоо нь одоо хоршооны тооллого буюу одоо үр дүнгийн тоолгонд орлоо. Тэгээд хоршоодоо бас идэвхжүүлэх, хоршоог дэмжихийн үйл ажиллагааг нэлээд одоо анхаарч ажиллах ийм зорилго тавиад ажиллаж байна. Тэгээд хоршоо гэдэг бол ер нь аливаа хөдөө аж ахуйч бай хөгжлийн төвчөө бол энэ хамтын үйл ажиллагаа юм аа. Тэгэхээр хоршооны одоо хөгжил гэдэг бол одоо энэ орон нутгийн хөгжлийн мандайлагч нь байх ёстой гэж одоо үзэж ажиллаж байгаа. Биеийн тамирын арга хэмжээний төлөвлөгөөний дагуу хагас жилийн байдлаар 19 арга хэмжээ зохион байгуулж давхардсан тоогоор 5693 иргэн олон нийтийг хамруулад байна. Тус оны эхний хагас жилийн байдлаар аймаг орон нутагта улсын аварга шалгаруулах 5 төрлийн спортын тэмцээнийг зохион байгуулсан. Улс, олон улс, дэлхийн чанартай тэмцээнүүдэд амжилт гаргасан багш дасгалжуулагч тамирчдаа оны эцэст шагнаж урамшуулна. Өнгөрсөн жил хэдийгээр эдийн засгийн хувьд хямралтай байсан ч бид олон жил сарцагдаад байсан барилга байгууламжаа ашиглалтанд оруулсан. Үүнээс цухас дөрөвдөл аймгийн төвд нэгдсэн эмнэлгийн шинэ байр, хэрлэн 1-р сургуулийн өргөтгөлийн барилга, шинэ өндөр хаан хорооллын 8.4 мегаваттын халаалтын зуг, Тооскийн 120 айлын орон сууц, 48 айлын хямд үнэтэй орон сууц, газрын харилцааны офисын шинэ барилга, сорил шинжилгээний лаборатори зэргийг ашиглалтанд оруулж үйл ажиллагаа хэвэн явуулж байна. Сумдад хийгдсэн бүтээн байгуулалтын ажлаас дөрөвдөл Бэндэр Бачрээд сумдын ерөнхий боловсролын сургууль онцгой байдлын газрын харьяа Бэрх тосгоны гал төвөр унтраах аврах 42 дугаар ангийн барилга, Бэрх тосгоны 500 айлын орон сууцны ус дулаан хангамжийн шугамын шинжилэл, Баян мөг сумд хэрлэн голын 217 гаруй метр урт гүүрийг ашиглалтанд оруулж Бэндэр Баян адарга сумыг төвлөрсөн дулааны шугам сүлжээнд холбосноос гадна өмнө дэлгэр Бэндэр сумын цахилгаан дамжуулах агаарын шугамыг бүрэн шинжилж Хэрнэн сумын 2-оос 4 дугаар багт шинээр олгосон газруудыг цахилгаан эрчим хүчээр хангаж цогоод, чанд
чанга нь Монгол толгой зэрэг хөдөөний багуудад анх удаа цахилгаан дамжуулах агаарын шугам татлаа. Мөн чандганы талын 17.5 км автозам Цэнхэр Мундал сумын нутагт төв зам дагуу зам тээврийн хяналтын төв, Дадал сумын цагдаагийн капоныг ашиглалтанд оруулж, Хэрлэн сумын төвийн 6 багийн 16 байршилд цамхаг гэрлэг шинээр суурилуулж, 1-3 дугаар багийн гэр хорооллын хонхор хотгорыг тэгшлэх ажлыг гүйцэтгэлээ. Аймгийн хэмжээнд 12 сургууль, 25 цэцэрлэг засвар үйлчилгээ хийж, сурч боловсрох тоглог орчинг бүрдүүлсэн юм а. 2018 он хэнтийчүүд бидний хувьд нөрөх бүтээн байгуулалт өрнөсөн жил болж байгаа бөгөөд түүхэндээ анх удаа 23 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажлууд хийгдэж байна. Өнгөрсөн оны бүтээн байгуулалтууд маань шил шилээ даран ашиглалтанд орж байгаатай зэрэгцээд энэ онд Хэнтий аймгийнхаа төрийн байгууллагуудын хуучирсан барилгуудыг шинжилэн барьж эхлээд байна. Үүнд зөвхөн Хэнтий аймгийн төвд гэхэд 1957 онд ашиглалтанд орсон стандарт хэмжил зүйн хилцээний барилга, 1960 онд баригдсан байшингийн хуучин мотор барьсан татварын хилцээний барилга, мөн цагдаагийн газрын байр, хөдөлмөр халамж үйлчилгээний газрын байрнуудаа бид шинээр барихаар төсөв мөнгийг шийдвэрлэн барилгын ажлууд эхлээд байна. Үүнд нийтдээ 5.6 тэрбум гаруй төгрөг төсөвлөгдлөө. Мөн мэргэжлийн хяналтын газрын барилгын их засварыг $100.3 сая төгрөгөөр хийж гүйцэтгэлээ. Энэ мэтчлэн төрийн байгууллагууд шинэ байртаа болсноор иргэдэд хүрэх төрийн үйлчилгээний чанар хүртээмж дээшлэн гэж бид үзэж байгаа юм а. Түүнчлэн 4 суманд 120-оос 200 ортой хүүхдийн цэцэрлэгийг нийт 7 тэрбум 426 сая төгрөгөөр, Баян-Овоо суманд 120 хүүхдийн багтаамжтай дотор байрыг барихад 1 тэрбум 450 сая төгрөг, 6 сумын соёлын төвийн барилгын их засварт 939.8 сая, Өмнө Дэлгэр суманд хөв цөөрөн байгуулахад 600 сая, Хэрлэн сум, Бор өндөр сумд нийтийн эзэмшлийн талбайн тогтчлолт ус зайлуулах шугамыг хийхэд 775.5 сая төгрөгийг төсөвлөж ажлууд эхлээд байна. Манай аймгийн хувьд ногоон хөгжлийн зорилтоо тодорхойлон аялал жуулчлалыг тэргүүлэх чиглэлээ болгон зорилт тавин ажиллаж байгаатай уялдаад Монголын нууц товчоод дурддагдсан хэд хэдэн газрууд бүтээн байгуулалтын ажил өрнөлөө. Тухайлбал хэдхэн хоногийн өмнө Батнаруу сумд улсын төсвийн 2 тэрбум төгрөгөөр Тэмүүжин бооч нарын андалтын өргөөний шавыг тавьсан бол Бэндэр сумд их Монголын өргөө барьж байгуулна. Мөн Өндөр хаан нисэх буудлын шинжилгээний ажилд Кувейтийн талаас 3.5 сая төгрөгийн ам долларын хөрөнгө оруулалт хийхээр шийдвэрлэж гэрээнд гарын үсэг зураад байна. Аялал жуулчлал хөгжихийн хэрээр жижиг дунд бизнес өргөжөж, ажлын байр нэмэгдэж, ард олонны маань амьдрал авах дээшнэ гэдэгт бид итгэлтэй байна. Орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар энэ онд 1.3 тэрбум төгрөгийн 11 төсөл арга хэмжээ бүтээн байгуулалтын ажлууд хийгдэж байгаа бөгөөд гүйцэтгэл 60% тай байна. Үүнд Цэнхэр Мундал сумын шалган нэвтрүүлэх үйлчилгээний төвийн гадна тогтчлт, Хэрлэн сумын 4-5 дугаар багийн өрхийн эрүүл мэндийн төвийн дулааны шугамд холбох төв зэнгэлдэх хүрээлэнгийн засвар, Хэрлэн сумын 5 дугаар багт усан сан байгуулах, Чингис хаалганы орчны тогтчлтын ажлуудыг бүрэн хийж гүйцэтгсэн бол Баян-Овоо, Өмнө Дэлгэр сумын инженер шугам сүлжээний шинжлэх ажлыг зураг төсөл хийгдэж байна. Мөн Хэрлэн сумын орон сууцнуудын дээвэр, орчны засвар, 2 дугаар багийн төвийн гаднах инженер шугам сүлжээнд холбох ажлууд 90% тай явагдаж байна. Орон нутгийн хөгжлийн сангаар энэ онд нийт 887.8 сая төгрөгийн ажил арга хэмжээнд төлөвлөснөөс Хэрлэн сумын 1-5 дугаар багт ухаалаг худаг байрлуулах, шинэ Өндөр хаан хорооллын гаднах холбоо, 3 дугаар багийн цэцэрлэг түрээлэнгийн тогтчлтын ажлуудыг бүрэн хийж дуусгасан бол сумын шинэ төв дэд хөтөлбөрийн хүрээнд хийгдэж буй Баян-Адар сумын инженер шугам сүлжээнд холбох ажил 40% тай явагдаж байна. Харин сургууль цэцэрлэгүүдийн ариун цэврийн байгууламжийг сайжруулах, ахмадын ордон байгуулах зэрэг ажлууд тендерийн шатанда үргэлжилж байна. Энэ онд орон нутгийн замын сангийн 146.7 сая төгрөгийн хөрөнгөөр 5 төсөл арга хэмжээ хэрэгжүүлж байгаа бөгөөд эдгээр ажлуудыг бүрэн дуусгаж ашиглалтанд орлоо. Үүнд мянган нуурын хотгор дэд хөтөлбөр, Чингис хот автозамын тэмдэг тэмдэглэгээ, Хэрлэн голын гүүрийн постны автозогсоол, авто тээврийн төвийн урдах зам, Бэрх тусганы замын тэмдэг тэмдэглэгээг хийсэн.